За. Өнөөдөр болохоор Йохан номын 1-ийн 31-ийн 43-аас 51 хүртэл ишлэлийг номлол явуулж байна. За тэгээд энэ бол бурхны агуу ажлыг хараарай гэсэн мга. А өнөөдөр болохоор Йохан номын 2-ийн 1-ээс 12 шүү. Энэ болохоор Хүний ажлын сангарын тав санаашмга. Хүний ажлыг хийхэд гарч ирдэг одоо бурхны цагаа гэсэн. Яах нэми? Когие дэсо хананими ирэл кэхашин бодо хана. За энэ болохоор юу гардаг вэ гэхээр яах нэми 1 дээр 2 дээр болохоор Иесус хормын дурагтаад те. Тэгээд ээжтэйгээ тэр хурим дээр ээж нь хүртэл ингээд очсон байгаа тэр юу гарч байгаа. Тэгээд тэрэн дээр болохоор ээж аа болохоор эмхтэй гэж дуудсан байгаа тий. Тэнгүүдээ оо энэ хурим дээр очсон чинь одоо гарсан дууссан байна гэдгийгсэн чинь эмхтэй миний цаг хараахан ирээгүй байна гэд хэлдэг байгаа. Эндэр болохоор бурхантай өөрөө өөрийнхөө цаг хугацаагаар бурханаас юм хийж өгөхийг хүсэж байдаг заримдаа. Гэт бурхан болохоор өөрөө өөрийнхөө цаг байдаг өгөөд тэр цагтаа өөрийнхөө ажлыг гүйцэтгэдэг. Энэ цагийг болохоор надад хамаар би надад байдаг юм шарин цагийг бурхан зохицуулдаг би зохицуулсан юм биш. Тэр үнэхээр цаг миний гарт байна гэж бодох юм бол бид нэр бол маш их стресстэй байх болно. Тэр миний хүсдэг зүйл хизээ хүсдэг нь бол бурханд бол шал өөрөөр явдаг. Исака наман дээр ашрууг хардаг хэрэгээ тэнд өгдөг цаг байхад бас төрдөг цаг гэж байдаг тий. Тэгэхээр бидний өгөх цагийг бид нар өхийгээд өгдөг биш харин тэнд өгдөг бурханы өгсөн цаг бага. Бид нар амьдрийгээд амьдэрдэг биш харин бурхан бол амьдралыг өгч. Тэгэхээр бүх амьдралын манд бурханы цаг хугацаа гэж байдаг юм аа. 하나님의 때 무슨 일을 하고 계시는가? 오늘들이 오실 때 하는 것은 뭐를? 뭐한 오래 오래 한 차고 있던 유혹이 있자가 하라라. 그래, 아, 무슨 어떤 것 같은데 아직도 있자가 맨날 그 뒤에 하고 있나? 그래, 무슨 일이 있다가 지금 막 하고 우울한 모습 봐야 하겠다. 영원히 있을 것을 위해서 일을 하신다. Эклезиас номбон дээр гарахтаа бурхны хийж байгаа нөөдрийн ажил нь үрдэл тэр үүрд мөнхийн төлөө хийж байгаа учраас бүгдээрээ тэр нь өөр байдаг гэж байгаа. Бид нэр өөрөөсөө тэр мөнх байдаг хүмүүс биш те. Бид нэр болохоор юу гэдэг вэ гэхээр оо энэ би энийг хүсэж ин тэ яг энэ цаг хугацаа надад өгөөсэй гэж боддог. Гэвч бурхан шал өөр байдаг. Өнөөдөр энэ гол ишлэл дээр гарч байгаа бол ус болохоор дарс болж байгаа тийм энэний төлөө ирсэн юм бишээ. Харин зүгээр тэр зүйлийг тэг би болгосон нь болохоор тэр үрд мөнхийн ажлыг хийхин төлөө тэр байдлыг одоо би болгосон байгаа. Усыг дарс болгосон байгаа. Есүс Христ
тэгэхээр ээж нь тэгэнгүүтээ эргэж харангуудаа тэр сервентүүдэд үйлчлэгч нарт түүний хэлсний дагуу хийгэрэй гэж хэлсэн байна. Тэгэнгүүтээ Есүс ажиллаж эхэлсэн байна. Тэгвэл ойрхон болохоор тэр 16 ширхэг тийм одоо Тэнгүүдээ Есүс Христ тэр 6 тэр одоо тэр хувинг болохоор усаар дүүргээ гэж хэлсэн байгаа. Тэгээд Есүс ажиллаа хийхдээ өөрийнхөө үгээр хийдэг. Тэр үгээ өгөөг байх юм бол яг зүгээр хэвэн ингийн байж идэг. Бид нэр өнөөдөр яагаад бүтэн сая өдөр магтаал өргөдөг гэхээр энэ бол бүтэн сая өдөр гэдэг бол 7 хоногийн эхлэл байгаа. Мэдээ эзэн үгээрээ ажилладаг учраас тэг үнэхээр биднэрт өнөөдрийн үгээ өгөөд тэгээ 7 хоногийн туршид энэ үгээг гүйцэтгүүлж байдаг байгаа. Тэгэхээр энийг мэдгүй хүмүүс болов те өөрөө өөргөө махан биеэр үнэхээр маш их хөдөлмөрлөж амьдардаг. Тэгэхээр үнэхээр бидний тэр хөдөлмөрлөж байгаа ажил бол зөвхөн хамгийн дээдл нь бидний 3 удаа л хоол идүүлдэг. Тэгээ бидний үнэхээр унтах газартай тий дээгүрээ дээвэртэй байлгаж идэг. Өмсөх хувцтай байлгадаг. Тэгээ бид нэр ингээ жоохон өмсөж зүүж идэлдэг юмнууд тий бид нар өөрөө айтайхан харагдах тэр жоохон зүйлүүдийг л тэр бидний олж байгаа мөнгө төгрөг олгодог байгаа. Гэвч бурхны зүйл маш амдаа. Энийг бид нэр хэрэггүй гэж байгаа зүйл биш. Харин хэрэггүй гэж хэлж байгаа юм биш. Харин энэгээр энэ зүйлүүдийг ашиглаж бурхан үрд мөнхийн зүйлийг хийж байгаа маа. Тэгэхээр үнэхээр Бурхан 7 хоногийн турш үгээрээ ажилладаг боловч те өнөөдөр 7 хоногийн эхлэл болох бүтэн сая өдөр үгээ өгдөг байгаа. Тэгэхээр үгээ ав Бурханы үгээг авахгүй байх юм бол бид нэр зүгээр л махан бие маань ажилладаг байгаа. Бурханы үг харин бидний дотор одоо суулгагдаж нэвчих юм бол харин Бурхан биднээр дамжуулж ажилладаг байгаа. Үнгээр бид нэр яагаад бид нэр бүтэн сая өдөр ирээд магтаалыг өргөдөг вэ тийм ээ? Тэгэхээр бид нэр 7 хоног ажиллаад тий дахиж ирээд бид нэр бүтэн сая өдөр бурхны үгийг аваад цааш ажиллахаар бид нэр өнөөдөр ирдэг байгаа. Бурхныг ажилуулахын тулд ирдэг гэсэн үг. Тэр үнгээр бурхан даахын тулд, Есүсийг даахын тулд. Тэр өнөөдөр ирж байгаа энэ хүмүүс маань тий үнгээр тэр бурхны үгийг авахд өөрөө өөртөө бэлэн байх хэрэгтэй. Гэ бэлэн биш байх юм бол тээ. Үнэхээр бид нэр сонссон ч бидний дотор яг тэр нь байгуулагдахгүй, үг нь байгуулагдахгүй. Тэгээд тэр 7 хоногчонгоо өөрөө өөрийнхөө тэр хүнд ачааг үүрээд өөрөө өөрийнхөө махан биений тэр хөдөлмөр зөвхөн анхаарлаа хандуулад амьдрах болно. Тийм учраас амьдрал нь маш хэцүү байдаг. Энэ нь болохоор Матай 8:11 дээр гарахтаа 29 дээр гарахтаа бүх хүнд ачаа үрсэн хүмүүсээ над дээр ирээрээ гэсэн болохоор миний үгэн дээр зогсоорой гэсэн үг. Миний үг рүү ирээрээ гэсэн үг. Миний ачаа хөнгөн бөгөөд би танарт амралтыг өгнө гэж хэлсэн байдаг. Тэнгүүдээ Есүс тэр хувингуудыг усаар дүүргээ гэж хэлсэн байгаа. Тэгэхээр усаар дүүргээ гэхээр нь талаар нь дүүргэж болно тийм эсвэл жоохон дээшээ дүүргэж болно. Дүүргэж байгаа нь дүүргэж байгаа гэсэн үг шүү дээ. Тэр юу гэсэн бэ гэхээр тэр үйлчлэгч нарын тэр цалигтл нь тийм дээгүр нь яг тултл нь дүүргэсэн байгаа. Энэ бол и мурл ёнежан ёнежан нь ёнерэл бэпуну менежер эгэ и мурл гадаа жура. Тэгэхээр
одоо утгаад найрын ахлагчд аваачид юу гэдгийг хэлсэн байгаа. Тингээ тэр үйлчлүүлэгчнэр болохоор тэр найрын ахлагч нарт аваачид өгсөн чинь тэр нь дарс болсон юм. Тэгэхээр өнөөдөр харахад үнэхээр ямар зүйлд үнэхээр хараад баярлж байна. Үнэхээр Есүс Христ энэ одоо дэлхийд ирэхдээ зөвхөн усыг дарсмолохоор ирээгүй шүү дээ. Ингэр Есүс Христ энэ дээр өвчин эдгэх гэж ирээгүй. Гэхдээ энийг хийж болно. Гэхдээ энэ нь болохоор түүний гол зорилго нь бишээсэн. Үнэхээр бурхан энэ дэлхий дээр ирэхдээ миний бизнесийг ивэж өрөхөөр ирээгүй шүү дээ. Тэгвэл яагаад ирсэн юм бэ? Яагаад бурхан усыг дарс болгосон юм бэ? Энэ надад ийм зүйл ч гэсэн болсон болов уу? Яагаад миний ус дарс болохгүй байгаа юм бэ? Би үнэхээр бизнес ажиллуулад тий. Тэнгүүтээ. Тэг би бизнес ажиллуулаа. Тэрийг нэвээ бурхнаар ивээд юу гэж бод 30-60-100 дахин ивээгдээд тэгээд бүр үнэхээр гайхамшигтай митинг болоод одоо бизнес болоод тэрийг ингээд тэгж болно шүү дээ. Яагаад гэхгүй байна вэ? Яагаад миний гэр бүлийн асуудлууд засагдахгүй байна вэ? Бурхан энэ дэлхий дээр ирэхдээ энэ асуудлуудыг засахаар ирээгүй. Тэнгүүдээ хүмүүстээс асуухаар тэгвэл би цуглаанд явах хэрэгтэй юм болов уу? Тэг би яагаад миний асуудлыг шийдэж чадахгүй бурхны цуглаанд би явах хэрэгтэй юм бэ гэж бодож байгаа. Ингээд залуу хүмүүс цуглаанаас айгүй их явж байгаа. Тэгэхээр залуу хүмүүсийн асуудал нь болохоор тэр зөвхөн мөнгөний асуудал биш те. Үнэхээр чадварлык мөнгөтэй боловч үнэхээр дотоод асуудалтай учраас үнэхээр маш их дотоод асуудалтай байгаа учраас тэр залуучууд хичнээн цуглаанд явсан ч энэ шийдэгдэхгүй байгаа учраас цуглаанд явах юм шалтгаан байхгүй болж байгаа гэсэн. Тийм учраас Америкт жил бүр 60 мянган сүм цуглаан үүд хаалга хааж байгаа. Үнэхээр цуглаанд явах шалтгаангүй бас учраас тэгвэл бид нэр энэ цуглаанууд юу дамжуулж байгаа юм бэ гэдгийг бид нар харах хэрэгтэй. Үнэхээр инхээр бид нар тэр сүм цуглаан усыг зөвхөн дарс болгож байгааг ярьж гин үү? Эсвэл бол бурхны ажилланд тэр дарсаар дамжуулж хийгдэж гин үү гэдэг мессежийг ярьж гин үү гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй юм байна. Бурхан болохоор тэр усыг дарс болгосон ажлаар дамжуулан ажиллаж байгаа бурхан байна. Исайн 11-дэр хэлэхдээ Есүс тэмдгүүнд ихэ эхлэхийг Галилийн Канаанд үлдэж алдраа илчилсэн шамдрын түнд итгэсэн юм а гэж. Энэ болохоор тэмдэг гэдэг нь болохоор юу гэхээр өөрөө өөрийгөө илчилсэн гэж байгаа. Тэгэхээр тийм их тэмдгүүд байдаг шүү дээ тий. Ийм тэмдгүүд байдаг. Бид нэр ямар нэгэн газрыг олохдоо тэмдгүүдийг дагаж явж хагаад олдог тий. Тэнгүүдээ энэ гайхамшигаар дамжуулаад юу гэж өгөхөөр би бурхан гэдгээ илчилсэн байгаа. 11-д хэлэхдээ алдраа илчилсэн гэж байгаа. Энэ маш чухал. Бүгээр бид нар болохоор маш бид нар гайхамшигтайж тулдаг. Бид нар үнэхээр маш муу зүйлүүдтэйж тулдаг байгаа тийм. Үнэхээр бурхан бидний чадахгүй зүйлүүдийг үнэхээр дүүргэж өгдөг боловч бурхан болвол өнөөдөр тэд тэмдгүүлдэг үзүүлж байгаа нь болохоор Есүс бол бурхан юм а тэр жинхэнэ хаан юм а гэдгийг илчилсэн байгаа. Энэ яг агшин бол маш чухал агшин байгаа. Өнөөдөр бид нар энийг сонсоод маш сайн сонсоод бид нар ойлгох юм бол бидний амьдрал тэр
ивэл өрөөлүүд нь ирсээр болно. Үнэхээр бидний итгэлийн амьдрал дээр хариултуудыг авсаар байх болно. Дэвид болохоор тий миний бурхан бол миний хончин бөгөөд би юугаарч дутцдаггүй гэж хэлсэн байгаа. Яг тэр агшинд үнэхээр Дэвидэд Давид хаанд юу ч дутагдаагүй байгаа. Үнэхээр юу дутууга биш харин бурхан надтай байгаа учраас гэж тэр агшинд тэрийг илчилсэн байна. Үнэхээр би маш олон зүгээр дутмаг боловч үнэхээр бурхан надаар илчлэгдэх учраас Тэгэхээр Дэвид болохоор үнэхээр миний дайснуудын урд та үнэхээр аягийн миний аягийг дүүргэж өгөөч гэж хэлсэн байгаа. Энэ нь бол Бурхан өөрөө өөрийнхөө алдрыг илчилж байгаа гэсэн үг. Үнэхээр би Бурханы одоо Бурханы гэрт үрд хамт байхыг хүсэж байна гэсэн байгаа. Тийм асуудал болоод ч, тийм үйл явдал ч, ийм ч үйл явдал болж байгаа ч гэсэн тэ энэ бол миний нөхцөл байдал. Гэвч Бурхан надтай үрд мөнх байгаа. Юу ч болж исэн хамт байгаа бөгөөд надаар дамжуулан илчлэгцээр байгаа. Үнэхээр 60 мянган сүм цуглаан хаагдж байгаа гэдг нь болохоор хүмүүс сүм цуглаан явхаа болж ийнэ гэсэн үг. Явахгүй байгаа нь гэдэг нь явах хэрэгцээ байхгүй байгаа учраас явахгүй болж байгаа гэдгийг ойлгож байна. Тэгэхээр энэ хүмүүс болохоор тэ усан нь штэ тий одоо дарс болохыг хүлээгээд байсан учраас тий болохгүй байгаа учраас усан дарс болохгүй байгаа учраас яаж байгаа. Тэгэхээр би үнэхээр тэн дээр миний ус тий хизээч дарс болохгүй юм чинь би яагаад тэнд цагаа өрөөд тэнд өргөл өгөөд би явах хэрэгтэй юм бэ? Үнэхээр эзний хүсэж байгаа зүйл нь болов тийм ээ. Ямар ч нөхцөл байдал. Үнэхээр тэр алдар нэртэй байсан ч тийм үнэхээр амжилттай байсан ч амжилтгүй байсан ч Бурхны ажлыг Үнэхээр Бурхны ажлыг хийж байгаа мэдж байгаа учраас тийм ээ. Үнэхээр ямар ч нөхцөл ядуу үгээгүй ядуу байдалд ч үнэхээр тансаг хангалуун байдалд ч Бурхан ажиллаж байгаа гэдгийг мэддик байгаасай гэж Бурхан хүсэж байгаа. Үнэхээр бурхан энэ гайхамшигээр дамжуулаад ийм зүйлийг хийх хүсэж байгаа. Үнэхээр бурхан энэ дэлхийд дээр эрэхтэй тийм ээ. Үнэхээр хүний дүр төрхөөр ирсэн бөгөөд энэ гайхамшигтай зүйлүүдийг хийж байгаа нь болохоор би үнэхээр бурхан юм шүү гэдгийг илчилсэн байгаа. Энэ тэмдгүүдийг үзүүлснээрээ одоо тэр дагалдагч нар нь Есүст итгэсэн байгаа. Харин тэр итгэл гэдэг бол үрд мөнх юм аа. Тэгэхээр энэ нь болохоор энэ илчлэгдэх бөгөөд бидний итгэл илчлэгдэнэ. Бидний ажил дээр ч бидний гэл бүрэлт ч илчлэгдэх болно. Үнэхээр гайхамшигтай зүйл гэдэг нь болохоор нэг агшиных боловч тийм ээ. Итгэл гэдэг зүйл бол үрд мөнх юм аа. Тэгэхээр энэ итгсэн итгшин шавнар те энэ дагалдагч нараар дамжуулаад энэ итгэл гэдэг зүйл өнөр үрд мөнхөд дамжуулагдаж өдийг хүртэл дамжуулагцаар ирсэн байгаа. Үнэхээр бид нэр амьдралдаа янз болон тэр нөхцөл байдлаа тулгарнаа. Энэ нөхцөл байдлуудад тийм ээ үнэхээр бурхан хизээ ажиллах вэ? Тэгэхээр бурхан бидний эзэн болох хэрэгтэй юм аа. Бурхан бидний эзэн мастер болох үед ажиллаа хийдэг ба яагаад гэдэг вэ? 36절에 보니까 베드로가 예수 그리스도를 어떻게 표현하고 있는가? 우스 남들 харах юм болов тийм ээ. А Петрийг үнэхээр яадсан байгааг үнэхээр харъя. 36:2-36 дээр Бурхан тиймээс та нарын цовдлогдсон тэр Есүсийг эзэнч Христч болгосны Израилийн айл бүхэн баттай мэддэгтүн гэвэ. За, Кристо деги хашатаны мари. Бурхан Есүс Христийг тийм ээ, Есүсийг Христ болгосно. Юу гэсэн үг юм бэ гэхээр тосоор тослогдсон байгаа. Есүсийн тэр тослогдсон нэгний хийдэг ажил нь юу юм бэ?
бидний тэр нүглийн асуудал, бид нар хизээч нүглийнхээ асуудлыг өөрсдөө шийдэж чаддгүй учраас үнэхээр бид нар өөрөө өөртөө ээжийнхээ хөвлөд байхтай хүртэл үнэхээр бид нар тэр гин нүгэлтэйгээ байсан бөгөөд тэр гин нүгэл нь юу гэхээр бурхныг бурхан биш юм аа гэсэн нүгэл байгаа. Үнэхээр бид нар бурхны эсрэг тэр дуулуургүй байдлаар гин нүгэл үлдсэн тэр Адам Евагийн тэр нөхцөл байдалтайгаа төрдөг байгаа. Тэгээ бид нар төрөхтэй хүртэл тэр муу арийн сүнсний тэр дотор төрдөг өгөөд тэрийг даган амьдэрдэг. Тэр өнөөдөр бид нэр төрхөөс ахвуулаа тэр нүгэл дотроо муу арийн сүнсний дотор төрдөг бөгөөд өвхөө хүртлээ бид нэр тэнд байжгаад там руу явдаг. Ямар ч муу болсон зүйл болсон тэр муугаараа бөгөөд сайн зүйл болсон ч энэ нь хараал болох боломжтой тийм нөхцөл байдалд амьдэрдэг байгаа хүмүүс. Үнэхээр оо би үнэхээр маш их зүрх сэтгэлийн шархтай байна гэж ярьдаг. Тэнгүүдээ бид нэр тэр зүрх сэтгэлийн шархан байгаа л 10 жилийн өмнө тэр шархыг авсан байсан гэсэн өнөөдөр тэр нь өөрийг нь үргэлж зовоосоор байдаг. Үнэхээр тэр трама тий трам авсан тэр зүйлүүд нь маш олон жилийн өмнө авсан боловч тэ өнөөдөр хүртэл тэр нь зовоосоор байдаг бөгөөд ирээдүйд нь хүртэл тэрийг зовоохоор байж байгаа. Үнэхээр хин биднийг трама өгдөг гэхээр тэр бидний дайсан муу арийн сүнс. Үнэхээр бид нар хичнээ хичээсэн ч үнэхээр бид нар арх уугаад ч им зүй хэрэглэж бид нар эндээс цухтаж чаддгүй. Үнэхээр би хэдий их тар тамиг хэрэглээд ч ямар их алдар нэртэ хүрээд ч ямар олон зүйлүүдийг гүйтдгээд ч бид нар эндээсээ цухтаж чаддгүй. Яагад гэвэл бид нэр өөрөө өөртөөхөн амьдралын эзэн байдаг учраас би өөрөө өөртөөхөн тэр эзний сандал дээр би өөрөө суудсан байдаг учраас үнгээр тэр буруу зүгийг мэдүүлэгч ном мод гарч ирэхдээ үнгээр тэрнээс битээ идээрэй гэж хэлсэн баг. Харин муу арийн сүнс биднийг ид гэж хэлсэн баг. Тэгэнгүүтээ бид нэрийг болохоор чи яг бурхан шиг болж чаднаа. Юу буруу, юу зөв гэдгийг чи өөрөө шийдэж чаднаа гэж хэлсэн байна. Эндээс бүх асуудлын одоо эхлэл байсан байгаа. Эхэлсэн байгаа. Нэга гонжанхал су итдорог нанын сараганда. Кэгэши нанын инсэнг хэнгбогида. Кэ самтэ. Кэ самтэ мунжэ. Үнэхээр бүх асуудлын эхлэл нь болохоор тэр нөхцөл байдлаас эхэлсэн байгаа. Би үнэхээр өөрөө өөрийнхөө амьдралын эзэн бөгөөд үнэхээр би өөрөө юу буруу гэдэг би өөрөө шийдэх тэр эзэн би өөрөө гэж тэндээс хамаг зүйлийн эхлэл хэлсэн байгаа. Үнэхээр Библи хэлэхдээ үнэхээр тэр өөрөө өөрийнхөө махан биений хүсэл тачаалыг дагах юм бол үнэхээр энэ нь бол бурхны эсрэг явна гэж хэлсэн байгаа. Өөрөө өөрийнхөө тэр нүгэлтэн нүглийн одоо тэр одоо хүслийг дэ биелүүлэхээр тэрийг гатах одоо цангааг тайлахар явж байгаа нь үнэхээр бурхны эсрэг юм а гэж хэлсэн байгаа. Эсрэг зогсож байна гэсэн үг. Өнөөдөр бид нэр амьдралаа орж байхдаа бид нар ямар нэгэн асуудалтай тулах юм бол яг бид нар тэр нөхцөл байдлаас ханддаг байгаа. Тэр нөхцөл байдалд байдаг гэсэн үг. Шигмдо ерсим ирэл хаг үзээ. Кэ цацага мунжера юм байна. Үнэхээр бид нэр үнэхээр бурхныг даахын оронд те бид нэр үнэхээр маш их хөдөлмөрлөж те ажил хөдөлмөрлөж байгаа нь үнэхээр бидний тэр нөхцөл байдлынхаа үүднээс ажиллаж байгаа гэсэн. Үнэхээр бид нэр амьдралаа ингээм амьдраа явж байхад те үнэхээр бидний то нуга марлосо Тэнгүүдээ бид нэр үнэхээр үнэхээр би өөрөө өөрийнхөө зөв буурыг тодорхойлоод тэрийгээ биелүүлэхээр явж байгаа зөв гэж боддог байсан чинь өөрөө өөрийнхөө бид нэрийг намайг энэ зүйл аз жаргалтай болно гэж явж исэн чинь харин үнэхээр бид нэр тэр нь болохгүй байгааг хараад бид нэр үнэхээр нурж умдаг байгаа.
Тэр үгээр дамжуулаа муу арын сүнс ажиллаж эхэлдэг бөгөөд бидний хизээж энэгээр гарахгүйгээр бидний эндээс хизээж зугатаж чадахгүйгээр байж байгаа. Сатаан болохоор үнэхээр энэ эмоцийн сэтгэлийн хөдөлгөө дамжуулаад биднийг үргэлж барьж байгаа. Бид нэр уур уцаараар дүүрж тээ. Тэнгүүдээ үргэлж тээ. Үнэхээр үргэлж айддаг уд уур уцаар дунд байдаг. Ямар ч зүйл хийсэн амар тайван байхгүй үргэлж айд дунд амьдруулдаг. Бид нэр бурхантай хамт байгаад тэ амар амгалан байх ёстой байдал харин бид нэр бурханаас халагдсан учраас бид нэр маш их айцаар дүүрэн болдог. Одоо тийм болчул яана, ийм болчул яана гэж байнга боддог. Өнөөдөр хичнээн хайр хугаад ч энэ одоо болохгүй тий. Тэр асуудлыг хэзээ шийдэж чадахгүй. Хичнээн амжилт нь хүрээд ч үнэхээр тэр үеийн те сэтгэл хөдлөл тэр амжилтын сэтгэл хандсан байдал нь болохоор үргэлж бид нарыг өөр тишээгээ залдаг байна. Үнэхээр бурхан бидний бүтээхтэй тийм ээ. Үнэхээр бидний бурханы хүсэж байгаа зүйл нь бидний баяр баясгалан байх батал харин Тэнгүүдээ бид нар болохоор тийм ээ бурхны хүсэж байгаа зүйл нь миний хүсэл байж тэр нь баяр баясгалан болох ёстой гэхээр бид нар өөрөө өөртөө яваад тэ тэрүүг хөтлөө ажиллаж тэрний ха төлөө махан биенээ махан биеийнхаа хүсэж байгаа тэр нүглийн байдалтай бид нар тэрийг хангаж явсаар тэр нь тэгж амьдэрдэг. Бурхан бидний тэр хүслийн төлөө амьдрдгийн биш харин бурхан өөрийнхөө хүслийн төлөө биднэрээр дамжуулж биднэрээр дамжуулж илчлэгддэг байгаа. Ром номын 16-ийн 25 дээр хэлэхдээ Бурхны сайн мэдээг бол Есүс Христийг тунгагласнаар минь дамжуулан өн эртний дурш нууцлагдж байсан нууцын илчлэлээр уламжлан та нарыг бат бих болгоно гэж гардаг байна. Тэгэхээр Бурхны тэр цаг хугацааны эхлэл бол загалмаа юм аа. Бид нэр бүх зүйлийг загалмаа дээр эзэн дуусгасан байгаа. Бүх зүйлийг загалмаа дээр дуусгасан бөгөөд түүнээс дамжуулаа Бурхны цаг хугацаа эхэлдэг байна. Бурхан дээр загалмаа дээр юу дуусгасан юм бэ? Үнэхээр бид нэр урд нь тайлбарлаж гисэн те үнэхээр тэр хараал болон там муу арын сүнсний ажил ийм зүйлүүд нь бүгд загалмаан өмнө норон унсан байгаа. Энийг ойлгохгүй байх юм бол те бид нэр үнэхээр махан биенийхээ төлөө ажилласаар байна гэсэн үг. Тэнийг бид нэр асуудал гэж хэлээд байхад бид нэр энийг асуудал гэж харахгүй байгаа байхгүй. Бид нэр тэр үндсэн асуудлуудыг бурхан загалмайн өмнө загалмаа дээр дуусгасан байна. Бид нэр ямар нэг нөхцөл байдалтай тулхад те одоо тэр яг жинхэнэ зүйлүүд нь тэр ард болж идэг. Тэр үнний тэр ард байж байгаа тэр биний байдал нь ямар вэ гэхээр тэр сүнсний байдал. Тэр асуудлаа тулж байгаа нь бол үнэн те. Үнэхээр болж байгаа зүйл үнэхээр тэр нөхцөл байдлыг болгож байгаа шалтгаан гэж байгаа. Тэр тэр асуудал нь болохоор юу вэ гэхээр те тэр факт нь юу вэ гэхээр миний сүнсний байдал байгаа байхгүй. Үнэхээр миний одоо сүнсний байдал миний сүнс бурхнаар удирдах юм бол тэр ямар ч нөхцөл байдал ирсэн те тэр нь бол ямар ч нөхцөл байдал байсан тэр нь ивэл ирвэл болж байдаг. Харин үнэхээр миний нөхцөлөө байдал тийм ээ. Үнэхээр өөрөө өөрийнхөө тэр нүгэлт байдлыг титгдэг ийм байдал байх юм бол харин нөхцөл байдал тулж ирэхэд тэр нь миний зүрх сэтгэл шарах болон үлддэг. Тэгэхээр юу вэ гэхээр те
тэр зүрх сэтгэлийн шарх гэдэг нь юу вэ гэхээр миний сүнсний байдлын үр дүн нөхгүй. Үнэхээр миний сүнсний байдал бурхантай байх юм бол юу ч асуудал биш болно гэдэг асуудал биш болдог байгаа. Үнэхээр тэр зүрхний тэр одоо зүрх сэтгэлийн шарханд баригдахаас илүү тийм ээ энийг өгж байгаа бурхны боломж гэж бодоод ивэл өрөөл болдог байгаа. Үнэхээр өдөр бүр бид нэр бурхны өмнө одоо загалмайн өмнө бид нэр очих хэрэгтэй. Үнэхээр зэр дээгүр өнгөрөх дээр тийм үнэхээр Египтэн дээр одоо тэр пасоверөөр дамжуулаад дээгүр өнгөрөх баяраар дамжуулаад тэгээ Египтүүдийг тэндээс аварж исэн тийм 2-р Коринт 2-р Коринт 5:17-д юу гэж хэлэхдээ бид нэр Христ дотор байвал тэрээр шинэ бүтээл болсон гэж байгаа. Би махан биеэрээ яг адилхан боловч тийм ээ. Есүсийн дараа, Есүст итгэсэн дараа бидний сүнс өөрчлөгдөж байгаа. Үнэхээр бидний сүнсний байдал өөрчлөгдсөн, шинээр солигдсон гэсэн үг. Үнэхээр бид нар ямар нөхцөл байдал байна вэ? Үнэхээр Есүс Христээр дамжуул. Би өөрөө өөрийнхөө хүслийг биелүүлэгч тэр одоо байдал биш харин тэр хуучин тэр үнэхээр миний одоо сүнсний байдал ямар болсон бэ гэхээр үнэхээр бурхны алдрыг илчлэхээр амьдарч байгаа нэгэн ийм байдал руу шинээр өөрт шинжлэгддэг байгаа. Үнэхээр одоо тэр хрен миний эзэн энэ цэгээс ахуулаад бид нэр тэр удирдлагыг бурхнаас ахуулна. Үнэхээр зөвхөн Есүс Христ миний эзэн болох юм бол би үнэхээр тэр удирдлагыг бурхнаас авдаг байгаа. Удирдан дагуулдаг байгаа намайг. Галаад номын 2-ын тэр Паул тунгаглахтаа болохоор 2:20 дээр амьд байгаа нь би биш харин миний дотор амьдардаг Христ юм аа. Идэгөө мах боддоо миний амьдарч байгаа намайг хайрлаж миний төлөө өөрийгөө өгсөн Бурхны хүүд итгэж итгэлээр амьдарч байгаа хэрэг юм аа гэсэн байгаа. Йохан номын 14:26 дээр гарахтаа харин туслагч буюу миний нэрээр эцгийн минь илгээх ариун сүнсэн та нар бүгдийг зааж өгөөд та нарт хэлсэн бүгдийг минь сануулах болно гэсэн байгаа. Тэгээ энэ нь болохоор юу гэхээр бурхны хариултыг ингэж авдаг аа гэсэн үг. Аа тийм ээ. Оо ингэж бодсон чинь те. Үнэхээр бурхан энийг надад бэлдсэн байна. Энэ хариултыг надад бэлдсэн байна гэдгийг би мэдэх болно. Үнэхээр бурхан миний эзэн болох юм бол үнэхээр бид нэр бурхны удирдлагыг авдаг тэр нөхцөл байдал сүнсний нөхцөл байдал орох юм бол тийм ээ. Үнэхээр оо үнэхээр энэ нөхцөл байдлаар бурхан ажиллаж байгаа юм штэ гэдгийг бид нэр мэддэг болно. Галат номын 으르슐룰은 тэр гаргацгаа тийм ээ. Үнэхээр 으르슐룰은 ингэ ярддаг байгаа. Тэр нь болохоор юу гэхээр Вэ ирэн нэр өгнө. Оо юкчэ юкшимэл дара салла гараа мөн гон гэргаа. Үнэхээр энэ зүйлүүд яагаад ирдэг вэ тийм ээ? Үнэхээр бид нэр өөрөө өөрийнхөө тэр нүглийн тэр хүслийг биелүүлэхээр амьдрах юм бол энэ зүйлүүд нь биднэрт ирдэг. Харин бид нэр үнэхээр бурхны удирдлагыг авдаг те тэр сүнсний байдлаар амьдарч эхлэх юм бол бид нэр тэр сүнсний үр жимсүүдийг авдаг нэг юм болно. Үнэхээр маш төвчээргүй байдлаасаа болоод тэр үнэхээр ослуудыг бий болгодог байдаг байсан болов тийм ээ. Хүүхд судалсараа те хүмүүс ажиллаад тийм ээ. Үнэхээр бид нэрийг үргэлж цааш явж чаддаг. Үнэхээр бүх одоо юу гэсэн нэг үгээр хэлэхэд ингээд бүхий л сайн сайхан зүйлүүд болдог гэсэн үг. Энэ зүгээр ингээд цуглаанд яваад болдог зүйл биш шүү. Адам и Ив үнэхээр бурхны
Бурхны одоо алдарт бүтээгдсэн хүмүүс шүү. Тэгэхэд тэд нар яагаад унсан юм бэ тийм ээ? Тэр үнээр итгэгч нар хүртэл үнээр норд унсаар байгаа шүү дээ. Үнээр итгэгч нар хүртэл өнөөдөр сэтгцийн асуудалтай болж байгаа шүү дээ. Үнээр ямар ч зүйл хийсэн дээр хариултыг авч чадахгүй хүмүүс байгаа. Яагаад гэвэл тийм ээ өөрөөхийн тэр нүглийн тэр махан биений хүслийг хангахын араас явсан учраас тийм ээ бурхны эсрэг болж байгаа гэсэн үг. Үнээр бурхны ариун сүнсний тэр одоо удирдлагын дотор явах юм бол үргэлж бид нэр ивэл өрөөлхийг авсаар амьдрал нь. Үнээр бурхны надад тэр хүч чадлыг өгдөг байгаа. Бид нэр үнээр тэр Бурхны тэр гай гамшигийг бид нэр давдаг тэр хүч биднэрт байхгүй. Тэр гай гамшиг гэдэг нь юу? Гай гамшиг гэдэг нь. Тэр гамшиг гэдэг нь болохоор миний тэр зүрх сэтгэлийн шарах нь эцтэй намайг нураан унж байгаа. Тэр нь бол гай гамшиг. Тэр гай гамшиг тэр зүйлэр болоод тэр өвчин учраас тэр гай гамшигаар дамжуулаад бид нэр зүрхэнд байгаа зүрх сэтгэлийн тэр зовлонгоос болоод бид нэр хүмүүсийг алдаг, хүмүүсийг одоо унгаадаг те. Тэр зүйлүүд болдог. Үнэхээр ямар чухал зүйл байсан ч гэсэндээ бид нэр тэрийг алддаг. Яагаад гэвэл үнэхээр бид нэр тэрийг даван тулах хүч байхгүй учраас энэ зүйлүүд нь давтагдсаар байдаг. Харин үнэхээр бурхан надтай байх үед тийм ээ. Үнэхээр бурханы үр жимсийг гаргах амьдралаар амьдардаг байгаа. Үнэхээр хамгийн зөв хүн тийм хүн байх гад бид нэр чадахгүй. Харин үнэхээр төгсд нэгнэн миний эзэн болох үед тэр үед бүх юм өөрчлөгддөг байгаа. Үнэхээр тийм ээ үнэхээр өөрөө хүмүүсийг хамгийн сайн сургуульд одоо боловсрох хэрэгтэй тийм ээ. Гэвч эндээс гай гамшигыг хизээч одоо зогсоож чадахгүй маа. Нэгвэл амжилт. Хамгийн солонгосуудын хамгийн мундаг сургуулаа Сөүлийн их сургууль байгаа. Бидний Тэнгүүдээ би тэр сургуульд яваагүй л дээ. Гэхдээ би тэр Сөүл ихийн их сургуульд очиж би сайн мэдээ дараагаар очиж исэн байна. Тэр хүүхдүүдийг харахад үнэхээр хэцүү байсан. Тэгэхээр үнэхээр тэр хүүхдүүд хааруурдад явж байгаа хүүхдүүд тийм ээ. Үнэхээр яаж тэр ядуу сэтгэлгээд үнэхээр маш их өөрөө бардам тийм амьдралтай байна вэ? Үнэхээр Үгээр тэд нэр болохоор хамгийн нэг номер байж ийж тэр сургуульд орж байгаа шүү дээ. Тэгээ дотроо оронгуута маш их одоо хуваагдаж маш их тийм байж идэг. Үгээр 10 жилийн өмнө байгаа тий. Үнэхээр Сөүлийн их сургуульд явдаг наа. Үнэхээр би тэр сургуульд орчих юм бол бүх юм сайхан болно гэж боддог. Гэвч тийм биш юм аа. Яагаад тийм бэ? Үнэхээр Сөүлийг сургууль дарах юм бол би үнэхээр маш сайн байна гэсэн үг шүү дээ. Гэвч тийм биш юм аа. Үнэхээр өөрийнхөө тэр махан биений нүглийн тэр хүслийг биелүүлэхээр байхгүй бол хизээч тэр болохгүй маа. Тэгэхээр нэг номер байж байгаа орсон байсан ч гэснээр Сөүлийг сургууль дотроо оронгуудаа би хамгийн адаг нь байж болох юм. Үнээр хүүхдүүдээ хичнээн их боловсруулсан байсан ч гэсэн боловсралтай болгосон ч гэсэн үнээр миний шунал ингээ гүйтдэг тэр үед хизээч бид нэр очихгүй хизээч миний шунал гүйтгэдэггүй хэрөө би энэ хүүхдээ энэ коллежд явуулмаар байна энэ сургуульд явуулмаар байна гэдэг тийм энэ хизээч одоо гүйтгэдэггүй гэсэн Тэр үнэхээр эзэн Есүс нь эзэн биш байх юм бол тэр үрд үнэн гарч ирдэг байгаа. Үнэхээр хамгийн чухал зүйл юу вэ гэхээр үнэхээр
бид нэр хүүхдүүдээ тийм ээ үнэхээр Есүс Христ түүний үнэхээр төвн тийм ээ тэр хүүхдүүдийн төвн Есүс Христ нь байдгүй эзэн нь Есүс Христ байгаад үнэхээр тэр махан биений тэр нүглийнхэн тэр шунлыг үүсгэдэг нэг юм биш харин ариун сүнснээс тэр удирдлагыг аваа тэргээр дамжуулан ажилдаг нэгэн болох хэрэгтэй юм аа Үнэхээр Есүс Христтэй хамт байх уу тэр бурхны хүч чадал надтай хамт байдаг юм аа Үнэхээр хеди Үнэхээр хеди их ажиллаад тийм ээ хичнээн чадварлаг байгаад байх юм бол би сатаны тэрийг хизээж давч чадахгүй Үнэхээр тэр бурхны дэлхийн хараал тийм ээ Үнэхээр гай гамшигыг бид нэр өөртөө хизээж давч чадахгүй харин бурхны хүч чадлаар бид нэр чаднаа Үнэхээр бурхны хүч чадал над дээр ирэхэд тийм ээ үнэхээр бурхны хүмүүсийг авардаг нэг юм болон өөрчлөгддөг байгаа. Бүгдээр хэлгээ энэ асуудал, тийм асуудал, ийм асуудал байна гэдэг. Гэвч ариун сүнсээр дамжуулаад бид нэр хариултыг нь авдаг байгаа. Үнэхээр ганцхан тийм ээ үнэхээр хариун сүнс байхад үнэхээр бид нэр хүчийг олоод тэгээд бид нэр эдний сайн мэдээг тэр дэлхийн төгсгөл хүртэл авч авдаг нэг юм болт. Үнэхээр дэлхий рүү явахдаа бид нэр энийг өгөөд бид нэр өөрсдөө бол миний хүүхдүүд энийг мэдээд бид нэр тэр дэлхий рүү орох хэрэгтэй. Энийг мэдээд бид нэр одоо бизнесээ хийх хэрэгтэй. Тийм учраас миний амнаас үргэлж тэр авралын өгнүүд гарч болдог хэлдэг байгаа. Мунжерэл чаггүй яаг яах гэдэг юм бэ? Чаг саваа. Үнэхээр бид нэр ариун сүнсний хүчгүй нэг нь болохоро тэр сүмд явах тусмаа улам их асуудалтай болоод улам их зөрчилдөөнд ордог байгаа. Тэр өөрийнх нь үздэж хахад бол өөрийнх нь үг хамгийн зөв байгаа байхгүй юу? Тэнгүүдээ гэртээ харингуута одоо гэртээ харингуута бас үздэлтдэг тий. Өөрийнхөө ажил дээр очингуута бах бас үздэлтдэг. Тэнгүүдээ үргэлж тэр өөр өөр үзэл бодлыг ингэж хамгаалан үзэлцдэг байгаа. Энэ бол маш хэцүү амьдрал. Үнэхээр гівч тийм ээ. Үнэхээр Есүс Христ тийм. Үнэхээр бүх зүйлийг миний надад дуусгаж өгсөн байхад тийм ээ. Үнэхээр түүнээс би удирдлагыг авдаг байх юм бол би үнэхээр тэр тийм нөхцөл байгаа хүмүүс авардаг нэг юм болох болно. Үнэхээр энэ үгнүүдийг сонсох ёстой. Энэ авралын үгнүүдийг сонсох ёстой хүмүүсийг бид нар лөө явуулж өгдөг аа. Үнэхээр бид нар өөрөө өөрийнхөө бурхны үг байхгүй байх юм бол тийм ээ. Үнэхээр бид нарт хойр байгаа хүмүүс нь яг надтай адилхан хүмүүс. Үнэхээр тэр маш их асуудалтай, тэр үхлээр дүүрэн ийм хүмүүсээр хамт наалдаж эхэлдэг. Үнэхээр хин нэгнтэй уулзсан байл гэсэн. Бурхан өнөөдөр Үнэхээр тэр дэлхийн төгсгөл хүртэлтэй тэр гэрч болох тэр хүмүүсийн тэр хүч чадлыг өгсөн байна. Үнэхээр бүх хүмүүс энэ асуудал байх боловч надад биш тийм ээ. Йосеф болохоор тийм ээ. Үнэхээр маш бүхэнгээ алдсан тийм ээ. Египт боол болон зарцсан байгаа. Тэгвэл маш их асуудалтай юм шиг харагдав. Гэвч Йосеф бурхны удирдлыг харсан байгаа. Үнэхээр тэрүүгээр дамжуулж Йосеф аварсан байгаа. Үнэхээр би бол миний хүүхдүүд тийм ээ энэ нөхцөл байдалд ирч чадахгүй болов бид нэр яг адилхан дуусна. Үнэхээр хүүхдүүд маань миний хэлж байгаа зүйлээ яг давтан хэлнэ. Үнэхээр бид нэр ямар их амьри хавьёро ёрё онгиго чоро онгидо хаагурч нүүгээд тий хаашаач нүүгээд ямар олон сургуульд яваад тий үнэхээр энэ өөрчлөгдөхгүй маа. Үнэхээр ямар ч компани өөрчлөөд тэр компани дургу энэ компанид явъя гэд ингэж өөрчлөсөн ч үнэхээр Есүс Христ миний эзэн биш болвол энэ нь хизээч өөрчлөгдөхгүй маа. Тэгэхээр би өөрөө өөрчлөгдөх хэрэгтэй. Тэг юм бол миний өв явж байгаа сургууль өөрчлөгдөн. Миний явж байгаа ажил өөрчлөгдөх болно.
Үнэхээр би бол болон зарагдсан тэр нөхцөл байдал маань ивэл өрөөл болон өөрчлөгдөн. Тийм учраас өнөөдөр усыг дарс болгож байгаа тэр зүйлээр дамжуулан үнийм Есүс Христ тэрийг Үнэхээр уснаас дарс үүртэл тийм ээ. Үнэхээр би бурхан юм аа. Есүс нь бурхан юм аа гэдгийг хэлчихсэн байгаа. Үнэхээр миний нөхцөл байдлаар миний асуудлаар дамжуулаад тийм ээ. Үнэхээр Есүс нь бурхан юм аа гэдгийг илчлэхийг хүсдэг. Үнэхээр та бүгдийн Тэр өөрөө өөрийгөө бид нэр хизээч аварч чадахгүй учраас. Үнэхээр та нар үнэхээр Есүс Христ та нарын эзэн байгаасай. Гэр миний гэр бүлийн тийм ээ. Миний гэр бүлэтэй үнэхээр Есүс Христээр удирдахдаг нэгэн байхaltaа. Үнэхээр өө миний сурлага тийм ээ. Үнэхээр бидний бизнес сайн явж болно. Гэвч үнэхээр миний дотоод зүйл бол үргэлж асуудал гарч ирсээр байдаг. Өөр зүйлийг дагаж явах юм бол Үнэхээр буцаа тэр нөхцөл байдал руугаа ирдэг. Өөр өөрийнхөө асуудлыг өөр зүйлийг хийж, сайн хийж, бүр өөр зүйлийг хийхийг хүсдэг байгаа. Үнэхээр хүн гэдэг зүйлэл хизээж бурхан рүүгээр тэр зүйлүүдийг үнэхээр хангах ямар ч боломжгүй юм аа. Өнөөдөр дэлхийдээр ийм зүйлүүд болж байгаа. Үнэхээр бурханаар тийм ээ Есүс Христэд дамжуулаад дүүрдэг нэгэн. Үнэхээр бүх тэр мэрэгэн ухааны тэр нууцуд нь Есүс Христ дотор байдаг юм байна гэдгийг мэддэг нэгэн. Үнэхээр би үнэхээр амьдралаа ингэж өөрчилж харин үнэхээр би Есүс Христ надад бөгөө би Есүс Христтэй хамт байна. Яагаад гэвэл тийм ээ бизнес миний бизнес үнэхээр Есүс Христийн илчлэхийн төлөө бавдаг тийм ээ үнэхээр тэгээд дарсыг үнэхээр усыг дарс болгодог тий тэрүүгээр дамжуулаад бурхан өөрөө илчлэгддэг тийм бизнес үнэхээр та бүгд төр YouTube дээр ороод миний дээр рекордыг дахиж үзээрэй үнэхээр тэнийг энэ заавал мэдэх зүйл байгаа учраас Тэгэхээр үнэхээр энийг мэдгүй байгаа юм бол миний яаж зовсон шиг та хэд зовх болно. Үнэхээр ямар ч үнэн ч амьдраад, ямар ч үнэхээр хөдөлмөр ч амьдраад. Хичнээн сайн хүн байгаад. Үнэхээр оо би ингэж амьдэрсэн, би ингэж хэцүү амьдэрсэн шүү дээ. Үнэхээр би ингэж амьдэрсэн, би тэгэж хичээсэн байхад ингэж амьдрлаа ч гэдэм үү. Ингэж хэлэх болно. Үнэхээр өөрөө өөрийгөө тэрнээс тэр хүнээсээс илүү би хичээсэн шүү дээ гэд маш их уураар дүүрэх болдог. Тэгэхээр би болохоор хүүхдүүд юу гэдэг вэ гэхээр тийм ээ. Өөрийнхөө хамгийн ойрхон тэр сургуультай яваа. Тэр харьяаллынхаа хамгийн ойрхон сургуульд руу л яв гэж хэлдэг. Яагаад гэвэл үнэхээр Одоо коллежид явахын чухал боловч тэ юу хамгийн чухал бай гэхээр тэгэхээр өөрөө өөрийгөө авч явж чадах хэмжээний тэр одоо сүнсний тэр чадал байна уу гэдэг нь айгүй чухал. Үнэхээр тэр нөхцөлийн сүнсний нөхцөл байдалтай байхгүй болов уу тэ үнэхээр тэр өөрөө өөрийнхөө тэр нөх хүслийг хангахаар явах бол. Үнэхээр би бүгдийг нь хийж үтсэн гэвч тэр бүгөөд хог байсан. Бид нүнхээр тэр хогны араас хөөсөлт хэрэггүй. Маш сайхан амттай хогны араас хөөсөлөд ямар ч хэрэг байхгүй. Үнэхээр би Есүс Христийг мэдхээс бусад зүйлийг нь би үнэхээр хог юм а гэж үздэгэ гэж хэлсэн байгаа. Тэр өөр өөр амьдртаг газрыг аврахаас илүү тэгээд энэ дэлхийг аварлан хэрэгтэй. Үнэхээр бид нэр өглөө босоод тийм ээ үнэхээр бурхан дээр бид нэр анхаарлаа төвлөрүүлдэг нэгэн баг хэрэгтэй. Үнэхээр бүх зүйлийг үнэхээр тэр бүх үндсэн зүйлийг өөрчлөө тийм ээ үнэхээр тэр зүйлүүд өөрчлөсөн бурхан надтай байгаа. Үнэхээр миний эзэн өнөөдөр та бай гэж өгөөч.
үнэхээр үнэхээр над дээр ажиллаж өгөөч. Үнэхээр таны үнэхээр ажлыг ингээд гүйтдэгдэг те. Таны ажлуудыг би хийдэг нэгэн болгож өгөөч. Та намайг удирдах өгөөч. Үнэхээр өөрөө өөрийнхөө тэр нүгэлт энэ махан биений хүслийг хангахын төлөө явдаг нэг юм биш. Харин таны алдрын төлөө таны алдрыг илчлэгч нэгэн болгож өгөөч. Үнэхээр ийм нөхцөл байдлаа сүнслэг нөхцөл байдлаа байх үед ямар ч хүнд нөхцөл байсан бид нэр гарч ирч чадна гэсэн үг. Үнэхээр бид нэр энэ нөхцөл байдал биш байх юм бол асуудал нь үргэлж асуудал байхаар бөгөөд бид нэр тэр өөрөө өөрийнхөө тэр шунал тэр зүйлэр үргэлж татагцаар байгаа. Тэгэхээр үнэхээр бид нэр зөрчилдөөнд тулах үедээ тийм үнэхээр бид нэр өөрөө өөрийгөө өөрчлөх боломжтой болцдог. Тэгэхээр үнэхээр ямар нэгэн асуудалтай бол бид нэр тэнд тэр нэг хэцүү нөхцөл байдал бид нар бурхантай уулзах одоо тэр ивэл өрөөлтөд тулгардаг тэр Тэгэхээр бид нэр өнөөдөр дэлхийн төгсгөл хүртэл явж байгаа юм. Үнэхээр дараагийн үеүүдэд бурхантай уулзах ажлыг хийх тэр ажлуудыг бурхан хийх хүсэж байгаа. Тэгэхээр энэ нэвэл ирүүлөөр үнэхээр эх 7 хоногоор өдөрдүүлнэ гэж танд итгэж байна. Үнэхээр бид нэр үнэхээр залбирж байгаа шалтгаан бол тийм үнэхээр энэ үгээрээ дамжуулан эх 7 хоногт ажиллах учраас бид нэр залбирцгаая. За магтаалыг өргөөд бэлдэж ирсэн өргөлөө өргөцгөөё. Мэнэ тэнд баярлаа.